Савадикай. За, тэгээд сайн байцгаана уу, сонгоол тавтаамаар Ахмад Бэг байна. Яг одоо хаана байгаа юм бэ гэх юм бол Зааны нуруун дээр байна. Өнөөдөр заан үзэх гээд Ноннын beach гээд энд газар Ноннон beach гээд газар ирсэн байна. За, тэгээд үүднээс эхлээд ярья. За, такс нь бол нэг 900 бат болсон. Монгол мөнгөөр нэг 100 мянга гарan байх. Тооцоолж байна. Тэрэн дотроо Тэрэн дотроо болохоор 10 минут унах. За. Хоолны Тийм. За, тэгээд за яж гараа. Ингээ. Эхлээд бол юу байгаа? Юу байсан? Эхлээд юу үзлээ? Хальт нэг зааны үзэлбэр. Хальт нэг зааны үзэлбэр банан манана өгж мөгөөд исэн. Дараа нь болохоор хоолоо 1 цагаас 1:30-аас буфет хоолтой юм байлээ. Гүүш дээр хоолны цаг гэж байхгүй шүү дээ. Өөрсдөө хоолоо 1:30 зааны үзүүлбэр байсан. Аа. Зааны үзүүлбэр нь 11:30, 1:30, 3:30 гэдэг юм нь бол байгаа. Тэгмүүтлээ зан унах үзүүлбэр нь болохоор 5 цаг хүртэл одоо юу байгаад байгаа байхгүй юу? Сүүлийн заанууд 100 заан унах хэсэг байна шүү дээ. Тэр нь болохоор 5 цагаас үдээс хойш 5 цагаас хаана байхгүй юу? Тэгмүүтлээ зааны үзүүлбэрүүд нэг тиймэрхүү байгаа. Тэр дундаараа өөрсдөө цагаа зохицуулаад үзүүлбэр хэдээс эхлэх нь тэрнээсээ өмнө хоол ундаа идээд тэр хоол нь бол хэдэн цагт идэх Одоо шидэж болох юм уу? Тийм, одоо идэж болно. Аа, тэгээд тэр хоолн дотроо болохоор бас VIP гэж байгаа юм байлээ. Тэгээд юу бүгж Ордгүй юм. Нааш надад орох гэж байна да. Аа, бөгж өгсөн. Тэгээд тэр VIP нь болохоор юу юм бэ лээ? Арай өөр газар ресторанд хоол идэх юм байлээ. Тэгээд тэр нь болохоор бас нэг 50 50 баахтаар нэмэгдээд огчин тэгээд тэрийг сонгосон гэсэн. За, тэгээд тэрний дараа одоо нөгөө нэг хөтөл юунууд байгаа. 1:30-аас нөгөө нэг тай май нөгөө нэг янз янзын хувирцсан нөгөө эрчүүд байж байгаад эмэгтэйчүүд болсон, эмэгтэйчүүд байж байгаад эрчүүд болсон тиймэрхүү хүмүүсийн үзүүлбэр ч байгаа. Тэгээд зааных нь үзүүлбэр ч байгаа. Тийм юм байна. Дараа нь гэх юм бол надад бөгж зүүж өгөх гээд. Өө, надад таарах бөгж алдаггүй. Энэ миний энэ бол яг л таарч байгаа. Оо, nice. Энэ бөгж зүүжлээ. За, тэгээд юу байсан? 200 baht. Оо, two baht гэж нүү. Hell, Оо, энэ чи хамаг юмаа зарч нөө бүр. Юу ч байсан зарна. 200 baht. 200 гиндээ. Оо. Lucky, lucky. Happy New Year. За, ингээд зарчт юм байна. Би уг нь авах хүсэлгүй л байсан. Тэгсэн чинь шууд 200 бат гэж. За, тэгээд юу байна манайхаан? Тэрийгээ зарцсан, юу үзсэн. Тэгээд дараа нь болохоор энэ бүтээн байгуулалтыг үзлээ. Энэ нь бол аймар том бүтээн байгуулалт. Жижигхэн тэгээд деталь юмнууд бас аймар ихтэй. No. Тэгээд юу ихтэй? Баахан ургамал мургамал одоо би стори хийсэн байгаа нэрээ. Манай найзууд үзсэн л ах. Аймар их одоо ургамал, амьтан тэгэл энэ чинь деталь одоо баримл маримл юу юм бэ? Тэгээ аймар том газар нутгийг бас эзлээд юм хийсэн байна. Болно, болно, болно. Үгүй би хэлээ. Яхан? Тэгвэл наад чинь нэг юу яагаад байгаа байхгүй юу? Харьт нь 200 байхгүйсэн байхгүй юу? Тэгээ 1000 байгаа шүү дээ. 1000 өгсөн чинь ингээд хэрэггүй хэрэгтэй хэрэггүй юм шиг Окей. байгаа байхгүй юу? Ингээд окей гэж авч. Тэгээд байгаа байхгүй юу? Бүгжээ авахгүй байх уу? Угаасаа энэ бүгжээр явах. Тэ арай. Энэ чинь тэгээ хэд юм 10,000 өгч байгаа юм уу? Тийм. Үгүй 10 биш арай. 1000 гэдэг чинь. 100 юу? Тийм. Тэгвэл энийг авъя л да. 100 арай л юм тийм биш. Хэрэггүй юмнуудаа шахаснаа. 1000 бат юу ацаа авч юм. No. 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 Hmm? За, авахгүй байна. Lucky, lucky. No? Зарах гэж үзсэн. Тэгээ энд ер нь нэлээ 8 альчин заяа. Ерөнхийдөө бол аавна авахгүй гээл тэгэл авахгүй. Аа, авна авна гэдэг юм бол тэгэл шат ер нь Ер нь бол аль болох шантаарчлах гэж хэлсэн дээ. Тийм. Thank you. Yes. Тэгээд энэ зааны хувьд сэтгэгдэл гэх юм бол юу байна аа? Одоо манайхны морьтой л адилхан гэх юм уу? Өөрсдөө ингээл авч тэжээгээл ингээл асарч хамгаалал. Сургаал те. Тэгэл ингээл мөнгө олоол. Ингээ юм юм байна. Тэгээд Where you from? Яг I'm from Mongolia. Oh, яг харангуут ингээд Привет, привет. No, привет Russia. Yeah, huh? Russia. Oh, Russia, привет. Тэгээд юу яах юм бэ лээ? Mongolia. Яг харангуут жоохон өрөвдөлтэй ч юм шиг. Sino? Yes. Гэхдээ Sino? Sino Mongolia. яг нөгөө нэг зэрлэг дараа нь одоо Африкт очоод зэрлэг байгальд байгаа зааныг хараад энд байгаа заантай харьцуулаад тэгээд ямархыг нэг хэлж чадах байх тий. Тий. Тэгэхгүй бол энд одоо энд гой заан гоё байгаа мó эсвэл тэнд гоё байгаа мó мэдэхгүй байна. Энд бол ер нь бол дажгүй л ах шиг шүү дээ. Тий, нүднийх нь харцаг гаргаж жоохон гунигтай ч юм шиг. Надад л харагдсан тэр үзэл. Гэтэ ингээл банаа манаа хоол унд тэгэл ингээл энд чинь тэгэл нөгөө нэг хүмүүстэйгээ бас яг морь шиг морь одоо хүн хоёр чинь ямар холбоотой байдаг вэ гэдэг манайханд бол аймар гоё арчлаа тэгэл хайртай байдаг шүү дээ. Аа, манай цуг явж байсан их чинь энд ард явж байна. Ард явж байна. ตาตานี่ตาลายแล้ว За энд цаана хүмүүст найзуудаа ตาลาย харуулъя. แล้ว Энэ хараа. ลายไปถึงมังเลยแล้ว Ийм гоё ингээл унаж байна. За тэгээд Таиландд ингээ байгаад байх юм бол ер нь одоо ингээд аймар ер нь сонирхолтой юм байна. Заан ч үндэслээ тэгээд тэр нөгөө нэг walking street трансгендер хүмүүсийг ч гэсэн хардлаа. Тэгэл нөгөө нэг бүх юм зөвшөөрөлтэй. За тэгээд удахгүй тай нөгөө нэг бокс мокс тэгээ тай мутай урлаг байгаа шүү дээ. Зодооны тэр минь үзвэл бас их гоё санагдаж байна. Тэгээд дараа жил бол бас дахиж ирэхээр ер нь төлөвлөөд байна. Ойр хавиар юм. Ойр хав, за ойр хавиа харуулъя. За энэ ингээл Ер нь нэлээд ой нараа. Тий. Анх унахад аймар эвгүй байсан чинь одоо арай гайгүй дасаад. Тийм байна. Гоё юм байна. За ерөнхийдөө нэг иймэрхүү манайхаа. Тэгээд 8 минут эдитгүй маань одоо дуусах төгчийн сүүлийн 30 секундаа би бас барьцдаг болоод байгаа шүү. Бас. Тэгээ энэ хооронд одоо subscribe манайх найзууд хийгээрэй, share хийгээрэй, like дараарай. Одоо тийм л юм гуйх байх та нэг хэсэгтээ л тэгээд 100 мянган subscribe-тай болчих юм бол тэгж гуйхгүй гэх. За баяртай. Тэгээд удахгүй дараагийн бичлэгүүд дараагийн гоё гоё газар хаана дараагийн 8 минут үргэлжлэх юм мэдэхгүй. Гоё гоё газруудаар явангаараа гоё. Яг бодсон.